Хүлэмжтэй нанастай соёргож үндэс ба язгуурын багш ямарчлан шидийн хуурай болгож ядам амарлингуй догшин бурхад саад отгор бүхнийг арилгаж сасалгүй дагнас номын сохиос гурваар ихэд баширч үнэн сүсгээр мөрөг мөө бодтой бэлгийн сэтгэлээр хуулгасан мод сэтгэлийн чулуун үнийг огторгуйн хамаг юм бүхнийг огоот өргөн өрөг мөө би тэрвшгүй цагаас хураасан тэрс хэлэн цунлын наман төрлөختөн хотогтон бүхний төгс буян догон байсан мөө ганц гүн дэлгэр номын хогод огоот эргүүлэн соёрхоо орчлонгийн эцэс хүртэл оршихыг утган залбирмав угаар бэлэгдсэн буяны чуулган үлдээлгүй зогсолсон түүний гурван цаг гурвын бодисатва цаглашгүй бурхад ерөөсөн мэд атаар мөнхийн харанхуйг амьтан бүхэн хөдөл арилгаж аврал бурхны бэлэг бэлгүүн асар дэлгэрүүлэхүй зориулмөө. Эхэд цовийн их харанхуйн элтэд үлэмж номорсон муу цагийн бидний мэд мунхаг амьтныг нүгүүлсэн аврагтон идэвгүй муун үйл нисванасан элдвэр цагт боловсорч элдэв зовлонгийн их төмөрийг нэгт хурднан амарлаж харилцан өшөрхөх ангижиж хайр энэрлээр сэтгэл цохилдож хамаг сайн амар амгалан гадал чуулган дэлгэрхийг зохиогтон аврагтон аврагтон аврал хуурмаггүй итгэл үзэгтэн үзэгтэн үлшгүй нигүүлсэнгүй сайн үйл алгасран үйл алгасран үрдийн талаа дурдагтон үүр дубалгаан тааж үргэлж хурднан аврагтон аврал шашны нарны гэрэл арван зүгтээ дэлгэрч амьтан бүхэн амар жаргах аштын цаг насад тэтэл тэтгэрийг арилгаж чуулганыг дүүргээд төгөлдөр хамгийн алдаг шүтэг түргнээс түргэн хурднаас хурдан төрвөлгүй ямагт хүрэх болтугай гачид багш дээд гурван эрдэнэ агуй үнэн адэстай ариун номын агаар урвалдаггүй ахуй шүтэн бариллагын хүчээр анаа миний сүсэг дэргүүтэн агуу номын сагуусны үйлсээр аливаа гарлах хөөр даяар ашил сэтгэлчлэн бүтэх болтугай аврал бүхэн хурсан ачид багшийн адэстай ахуй үес эц хайтын аливаа дараа тал амарлаа сансар ба нирваны сайн чуулган өөрөө бүтэх хотол чуулган цог зөнгөх хосгүй үйлзий утга оршдугай.